Тий. Хярамцагч одоо сайхан шөлтөө олмолонд их хийх үү? Илгүй шөлтөө олонд бол шүү дээ. Тэр үед чинь Би болохоор цув хийгээд байдаг шүү дээ. Цув одоо чинь цув мөн гээгүй, тэр намайг өсч урьж явах үед бол тэр цув мөн. Цув гэж ер нь ховор хийдэг байсан. Ерөөсөө шөлтөө хоол. Гурилтай будаатай. Хүч будаатай. Хүч будаатай, шар будаа болдоо өгнө л дээ энэ. Тийм л энийг 2 3 төрлийн а буузаа хийн. Тэр нь тэгэл болоо ш. Бантангаа хийн. За ийм л хоолоо хийн. Тэр цуван чинь нь ховорхон. За одоо болохоор энэ хярамцаг болохоор ингээд одоо жишээлбэл энэ хярамцаг болохоор жишээлбэл уушгийн ч юм уу, элгийн ч юм ингээд ерөнхийд нэг 4 5 6 хуваагаа тий хуваагаад ингээд дотор нь холиод ингээд жижиг шиг. Бүр одоо буузны мах шиг бол жижигхэн биш. А гэхдээ ерөнхийдөө бол хуваагаад ингээд холицсон байгаа шүү. За тэгээ ийм хярамцаг авах юм бол та бүхэн холбогдоорой. За сайхан арцаа хөрлөө халуун. Энэ одоо гүзээ мүзээ нь бол одоо ингээд энийг угаагаад мултлаа хөлдөөцсөн чинь энэ чинь зумалцсан шүү дээ. Уутанд хийж чад энэ үнтэй нь хамт зоглочих шүү дээ. Энэ гүзээ бол хаяхааргүй цэвэрлэчихсэн. Цэвэр зумлаад сайхан бэлдсэн. Тий яг бэлдээ нөгөө яагаад угаагаад зулмалаад бууз хоолндоо чанаад идэх шиг яг л тийм хийцэн байгаа юм. Энийг бол хаялтгүй. За дээхэн үед бол зарим жаа хатчихвал гүзээг ингээ хуулж байгаа л чавчиж байсан. Аа зөв зөв. Тий. За арц цэвэр гоё болсон. Халуун дээр би арц авлаа. За чи арц ав. Нимгэхэн ийм хийцэн гоё байдаг байхгүй ингээ чавчилт нь таарад бас ийм зузаан бол бас тэр чинь чавчилт нь сайн төвөгтэй. Тий. За ийм сайхан арцаа. Ой одоо энэ сайхан ханиадны үед одоо энэ чил чандман эрдэн шүү дээ. Аа, за яг сайхан уудаг тэр. Үнэн тэгтэй штэ манай арц. Энэ гоё арцаа. Бас манайхан сайхан ийм гоё нүнжигтэй гоё аарц бас авч ууя гэж бодож бас болно. Аа тэгтэл энэ одоо багасаад байгаа юм даа, дуусч байгаа. Хүмүүс бас аваад байгаа. Шар дос байна уу гэж хүмүүс асуугаад байсан. Шар дос бол байхгүй шүү нөгөө. Шар досыг нэг сүртэй хурааж бэлдээгүй. Өрмөөр нь зараад байсан учраас тийм ээ ээжээ. Өрмөө зараад байсан учраас шар дос хурааж амжаагүй. Дээрээсээ өрмөөр нь авчхаад байгаа шүү дээ. Оо юм. Оройд нэг ийм сайхан нэг ая халуун арц уучихад л тэгэл. Дархлаагаа маш сайн тэтгэж өгч байгаа юм даа..